За маш их баярлалаа мистер Тапан Мишра. Тантай өнөөдөр дахин уулзч байгаадаа бас их баяртай байна. Хоёулаа бол одоо нэг ойлголцдог бас англи хэлээс гадна бол бас одоо солонгос хэлээр бол ойлголцох юм боломжтой байгаа бол давхар одоо баяртай байна. Монгол улс бол нэгдсэн үндэсний байгууллагад элсээд одоо дэлхийн даяар бас юм тусгаар улс гэдгээ бас батлаад тэгээд нэгдсэн үндэсний байгууллагатай хамтарч ажиллаж эхэлсний одоо 60 жил яваа. Энэ 10 сарын 27 оны өдөр одоо болж тохиож байгаа. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагад элсэж явах үедээ бол Монгол улс ердөө одоо 19 улс дипломат харилцаатай байсан бол за өнөөдөр дэлхийн одоо 192 улс орнтой дипломат харилцаа тогтоосон ийм олон улсын хамтын одоо нийгэмлэгийн бүрэн эрхт гишүүн одоо болж чаджээ. 60 жилийн хугацаанд бол нэгдсэн үндэсний байгууллага болон одоо энэ системийн байгууллагуудаас одоо Монгол улсад бол мэрэгжлийн одоо арга зүй за санхүү техник технологийн одоо асар их тусалцаа үзүүлж ирсэнд одоо улсын хурлын гишүүний хуваар за мөн одоо Монгол улсын иргэний хуваар бас маш их одоо баяртай байдаг. За манай улс нэгдсэн үндэсний байгууллагын одоо бас энхийг сахиулах одоо ажиллагаанд нийтдээ одоо 100,000 гаруй одоо цэргийн албан хаагчийг илгээж тээ бас одоо хүлээсэн үүргээ нэр төртөө бас биелүүлж бас ирж байгаа. А удахгүй улсын хурлын намрын чуулга нь одоо эхэлж байгаа. Тэгэхээр энэ чуулганаар одоо манай орны одоо худалдааны салбар одоо хэр одоо хууль эрхийн орчин бол бүрдээгүй явж ирсэн одоо 20-30 жилийн хугацаанд. Тэгээд энэ худалдааны хуулийн төсөл боловсруулах одоо ажлын хэсгийг бол миний бие одоо ахалж байгаа. Тэгээд энэ талаар бол та бүгдтэй бас одоо илэн талаагүй санал бодлоо солилцоод бас ярилцгийг гэсэн одоо ийм одоо уулзалт байгаамаа. Одоо зандаршилтар даргаын одоо санаачлалаар бол олон салбарт одоо хууль эрх зүйн одоо шинтгэлийг хийж байгаагийн дотор бол эдийн засгаас сэргээх, за эрчимжүүлэх одоо энэ хууль эрх зүйн одоо шинтгэлийн дотор бол энэ худалдааны хууль болон одоо төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хууль гэдэг маань бол миний одоо ахалж байгаа хоёр том хууль байгаа. Энэ бол одоо эдийн засгийг сэргээх бол гол хоёр одоо суур том одоо хууль байгаа учраас бол за энэ тал дээр бол санал бодлоо та бүгдтэйгээ солилцъя. Ер нь цаашдаа одоо хамтын ажиллагааны төвшөнд одоо хэрэгжүүлэлтийн төвшөнд ч гэсэн зөвлөгөө зөвлөмж за мөн хамтын ажиллагаа одоо ямар төвшөндөө бас одоо энэ тал дээр байж болох вэ гэдэг тал дээр бол санал болоо солилцъя гэдэг одоо өнөөдрийн уулзалтыг зохион байгуулж байгаа юм аа. Баярлалаа. Тэгэхээр би тантай бол бүрэн санал нэгдэж байна. Монголын эдийн засагт бол худалдааг одоо төгөлдржүүлэх бол маш чухал. Тэгэхээр худалдааг одоо дэлхийн худалдааг дэлхийн түвшинд авч ирж одоо боломжууд байгаа тэр боломжуудыг одоо ашиглах хэрэгтэй байна Монгол улс. Тэгэхээр одоо олон түншүүдтэйгээ одоо худалдаа өргнүүлэх боломжууд байгаа гэж би харж байгаа.